За, сайн байна уу? Сайн байцгаана уу залуучуудаа, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Юу байцгаана залуучуудаа. Юу хэрэг? Би тэгж хэлдэг юм уу? Дандаа шинэ болгон дээрээ. За, юу байцгаана залуучуудаа, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр бид нар Лос Анжелес хүрээд ирсэн найз Оюу Дайн хоёрын гэрт ирсэн нэг гоё сонирхолтой challenge хийх гээд байж байна. Тэгээ энэ challenge маань юу вэ гэхээр ганц тул ализин эхэлж штэ. Оюу Марлаа хоёр маань тоглох болно. Намайг хэр сайн мэдэх вэ гэдэг challenge байх болно. Яг өмнө Марлаа бид хоёр хийсэн шиг, тэгэхдээ энэ удаа хэрвээ энэ хоёр асуултанд буруу хариулах юм бол нүүрэн дээрээ юм whipped cream маа гэж нялуулах болно. Хоёр Маа гэж нялуулах болно. Хоёр тогтсон юм байна уу юу? Аюу сайхан нялээкс. Тийм бол байхгүй. Гэхдээ энэ whipped cream маань аягүй гоё амттай, торт мортны дээр тавьдаг шиг. Юу гэдэг лээ? Монголоор. Тийм. Тортон дээр тавьдаг. Тортны ингээ дээр мээр тавьдаг тийм аягүй гоё Хөөсөн юм. Амттай cream. Өөрсдөө тэг бүгдээр юм. Чимээг. Аймар чимээг. Тэр гоё амттай байна. Харин аягүй гоё амттай. Окей, тэгээд асуултанд буруу хариулах юм бол энийг нүүрэн дээр нь нялуулах байгаа. А хэрвээ зөв хариулах юм бол нүүрэн дээр нь нялуулахгүй, тэгээд хэн хамгийн их нүүрэн дээр нь нялуулсан хүн нь хожигдох болно. Тэмүүжин бүх асуултуудаа бэлдсэн байгаа. Та хоёр тэгээ асуултуудаа ерөөсөө мэдэхгүй байгаа. Тэгэхээр илүү сонирхолтой авах болов уу гэж бодоод. Alright, тэгээ бүгдээрээ challenge эхлүүлцгээе. Чи бэлэн үү? Чи Гэж ингээд чи зөгтөө ингэж биш. Ингээд нэг жоох хайж дөрвөн Дөрвөн байгаа юм нэрээ. Дөрвөн бол байхгүй. Тэр нэр одоо нэг нэг л сэтгэл зүйн дайралт хийж штэ тий. Тэгээд энэ Хоёулаа жирэмсэн штэ. Би тэгээ чамаас нэг сараар илүү юм чинь. Чи жоохон миний бие би хүндлээ. Миний бие бодоорой чи. Тэгээд асуулт болгоны араас хийн. Тий. Би аймар өөртөө итгэлтэй байгаа. Мэдэх магадлал би илүү байгаа байхгүй юу? Тий. За. За. Амжилт хүсье. Амжилт хүсье. Уйлахгүй. Аа, гомдохгүй. Хамгийн эхний асуулт. Та хоёрт нууц шивээс байдаг уу? Нууц. Шивээс. Нууц биш, зүгээр шивээс байж болох уу? За. За, зүгээр шивээс. Тэгээ тэгэхээр зарим хүмүүс чинь нуу одоо шивээс мөртлөө нууцсан байдаг хүнд харуулмааргүй ч юм уу. Чамайг шалдан харж байлаа. Тэгэхээр одоо энэнийхэн дээр усан зуршил харъя. Энэ эрэг томгой. Хаана нэ гэж хариулж байна. Нууц шивээс Тэмүүжин байгаа гэсэн. За, хариултаа бичээрэй. Хурдлаар, хурдлаар, хурдлаа. За, Марлаа эхэл. Чи Оюу шивээстэй гэж бодож байна уу? Оюуг уу? Тий. Нууц. Аймар айгаад байна. Шивээсгүй. Одоо би хэлэх үү? За, чи хариултаа хариулаа. Чи юу гэж бичсэн? За. Би бичсэн бодлоо нууц шивээс байхгүй гэж. Тий, шивээс байхгүй. За тэгвэл Хоёулаа буруу байх юм бол хоёулаа би нэгээ нялна. Тий. Хоёулаа зөв байх юм бол хоёулаа бас нялна гэж. Окей. Энэ удаа. За, хоёр дахь асуулт. Та хоёр аль хотод төрсөн бэ? Би өөрийнхөө хариултыг бичээд Марлаагийн. Тий. За, одоо тэгвэл чамаас эхэлье. Окей. Марлаа Багануур хотод төрсөн. Зөв. Тий. Зөв. За, окей, чи миний хэл. Бас адилхан. Аа. Йоо, чи бас адилхан байсан юм уу? Хоёулаа ингэж ярьж лээсэн юм. Би Багануурынх гэсэн чинь Марлаа би бас Багануур төрсөн, гэхдээ би амьдарч үзээгүй төрж байсан гэж хэлж байсан. Аа, окей. Сайн санасан биш чи тэгвэл. Тэгэхээр нэг газрын. За, тэгвэл та хоёр хэдэн онд Америкт ирсэн бэ? Хэдэн жилийн өмнө биш, яг хэдэн онд? Би одоо өөр юм байна уу? Одоо чи Окей, го. 2018 он гэдэг чинь энэс. За, одоо чиний хэлж. Тэнэнээ 5 настай. Тэнэнээ ой гарантайдаа ирсэн байхаа. Тэгэхээр чин 4 жилийн өмнө гэхээр чинь 2014 он. За, чи өөрийн хэдэн онд ирсэн гэж бичсэн? Sorry, би өөрийнхөө бурууч. Тоогоо буруу бодсон уу чи? Оо, чи тэгэхээр чи Okay. Гэхдээ чи хэдэн онд ирсэн? За, хийл үнэнээ хэл. Яг Би үнэнээ. 14 онд ирсэн. За. Би 12 2012 гэж бичиж яагаад гэж бичсэн мэдэхгүй. Яагаад гэхээр Тэнүүний 13 онд төрсөн. Тэгээ 14 онд ирсэн байхгүй. Аа. За сайн байна. 2014, би буруу бичсэн байсан. Аа. За, одоо Марлагийнх болохоор 1997. Чи юу мэдсэн юм бэ? 91 гэж чи хэдэн он? Би гэсэн чи 99 ёо. Хоёр чирээсэн амар мангардчихсан. Яа. 99 гэсэн юм. Чи Яг уу яг уу яг уу. Би чамайг чиний юу чинь март чи 70 настай ирсэн биз дээ? Тий. Аа, тэгэн мөхтөө би чиний төрсөн оныг бичсэн буруу. За, гой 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 гой. Би 7 настай Марлаа 7 настай ирсэн байхгүй юу? Тий. Тэг би тэгэнгүүтээ 2018-аас чамайг одоо 27 20 хэдтэй. Тэгээд 2018-аас 20 нас хасаад нэг үзээ. За, 1 2 3. Э. Яа, амьсгалж зүгээр. Оо, идээ дээр нэгэд. За. Яа. Энэ доор Oh my God. Яа. Йоо, би хариултаа зүгээр хариулаарай гэж би залбирая одоо эндээс. Аа. Одоо нэр Ямар гоё нялуа. Гэтэ сая гэтэ Марлаа арай л заналтай нялсан. Ингээд ялчаад байхад гэтэ ингээд цонх арчиж байгаа юм чи. За, дараагийн асуулт. Зохиолохоос өмнө амаа ингэж зохиолоо. Ихэнх нь амандаа авах гээд байна тэгээ. Анх хэдэн настайдаа согтууруулах ундаа хэрэглэсэн бэ? Like архи, пиво, вино хэдэн настайдаа хамгийн анх согтууруулах ундаа хэрэглэсэн бэ? Зодоод байгаа юм энд. Хамгийн анх давс үзээсэн үү эсвэл хамгийн анх удаа Өөрөө ууж исэн л байхгүй юу? Өөрөө уuna гэл найзтайгаа юу? Yeah. Би үнэхээр мэдэхгүй Оюугийнхыг таахгүй л за юу Монголд өссөн. Монгол өссөн юу? Монголд одоо сонсон юм байна. Манай Оюу сонсож байгаа шүү. Монгол өссөн гэхээр 20 да. Монгол эрт хөгжилтэй дээ. Хөгжилтэй. Тэгээ манай Оюу архи таарсан тех дуртай. За, 10 14-тэй. Тэр нараа. За. За, харъя. Харъя. Зүг таацаа гээд. Аа, 16. Hey, you're such a good girl. 16 21-ээс тааж байгаа. Монгол чи хэдэн настай архи уудаг гэлээ? Яг гавч legal age тий. Одоо бол 21 болсон уу? Тий. Намайг жоохон байхдаа ерөөс тийм байдаг. Тийм байдагсан тий. Дэлхөө. Аха. 18. 17. Ууш чамд ч тэр 18 гэж хэлсэн. Энэ өөрөө надад хотлоо ярьсан биш үү? Тэгвэл би яах вэ? Өчигдөр бараг 18 нас хүртлээ юу ч яаж байгаагүй. Гэтэ би 10 чи надад тэгсэн байхгүй би өчигдөр юм ярьж байхдаа би бол 18 нас хүртлээ архи тамхи огт хэрэглэж үзээгүй охин гэж хэлсэн байхгүй. Тэгтээ би бодоод байхаар би high school 17 таа төгссөн байгаа байхгүй юу? Тэгээ энэ яг төрсөн өдөр юм дахиад болчих шиг боллоо. 18 хүрэх гэж байсан тэр жил. Гэтэ яг нэг чинь минийхээр тооцох юм биш үү? За, окей, зөвшөөрье, зөвшөөрье. Яг чи санаж байгаа гэж байна. Тий, тэгж. Санах ёстой. Өө гэнэ. Аа. Яа, за замтай ах. Дууссан уу? Дуусчлаа. Оо, хоёулаа жоохон бага хэрэглэх хэрэгтэй байна да дараа. Өшөө асуулт байгаа шүү дээ. Өө, нэг олон байхгүй. Зүгээр л. Өшөө хэрэглээ. Чи дараагийн юмдаа мартаа. Мартахгүй, мартахгүй. За за. Амаа ангахгүй мөхөө. Бид нэг мөхөө. Үгүй наана цаашаагаар анаад. Чи намайг үлдсэн нь баг ингэж шүү дээ. Ой, доош ч ой. Алчир. Мэ, тийш. Би нүдээ нээж чадахгүй юм шиг. Яа, яа. Ее, 1-1. За, нэг За, 1-1. Дараагийн асуулт. Та хоёрын ээжийн чинь бүтэн нэрийг хэн гэдэг вэ? Би ч хоёрыг харагдаггүй. За, тэгвэл нэр нэр нэр. Ямар нэртэй хүн юм шиг санагдаж байна? 28. Би хэлчихлээсэн. Хэлчихсэн юм уу? Би хэлж байгаагүй байх тий. Тийм. Марлаа хэлж байгаа. Ээжийн чинь нэрийг хэн гэдэг? Манай ээжийг Улаан гэдэг. Аа, тийм. Тийм. Ерөөсөө санаахгүй байх. Би чамд хэлээсэн чинь манай ээжийг Улаан гэдэг. Нэр нь Улаан. Аа. Тэгээ улаан өнгийн уруулын будгаар л зөвхөн улаан өнгөнд л дуртай. Тэгээ улаан өнгийн уруулын будгаар л уруулаа буддаг гэсэн. Тэгсэн чинь би тэрэн дээрээгээд уруулаа будвал будахгүй, будвал зөвхөн улаанаар л будна, будахгүй бол будахгүй. Би ерөөс санахгүй байна. Тэгж нэг ярьж байсан. Тий, хэлсэн ч гэсэн санахгүй. Окей. Би чамд тэгэл би буруу. За. Mrs. Nyamdorj. Тэгэл зүүстэй. Oh no. Манай ээжийг Хэн гэдэг лээ? хэн гэдэг вэ? Чи өшөө жоохон юм чи. Мэ чи. За болно, нэг л дээр яваа тий. За, this is for my mom. Энэ бол ээждээ, а ээжийнхээ төлөө. Ээждээ хайр. Манай ээжийг хэн гэдэг гэж. Нэрийг хэллээ чи. Чи яагаад жааш болоод байна? Өөр гоё нэлсэнгүй шүү дээ. Гоё нэлсэнгүй. Одоо болно. Яа. Сонссон. Манай ээжийг Баянжаргал гэдэг. За. Баянжаргалаа. Манай ээжийг. Тий, хэдэн суугаад байгаа чи. За. За. Чи яагаад манай ээжийг манай ээжийг гэдэг. Гараа аваач. Гараа. За би зөөлөн хэлнэ аймар гоё чиний шиг. Жинтүр. Тийш ардаач. Яа. Ингэж найдлаа. Жин ингэж гүг. Аха. Хоёр ээжээс болоод ийм болж. Өшөө авъя. Марлаа намайг дуугараа айлгсан юм чи. Манай ээжийг болоод гарч аймар юм яг гэдэг наа гэд. За, дараагийн асуулт. Та хоёр ямар арзмарын гутал өмсдөг вэ? Наа нэг юугаараа бичи те нэг Америк Америкаар бичи те. Америкийн арзмаар. За одоо хэн хэлж вэ? Хэн түрүүлж хэлэх те? За Марлаа. 7 size өмсдөг. Yeah. Size 7. За, зөв таасан байна. Чи болохоор 7 хагас. Тэглээ нэ. Сүүлийн ярил. Нэг боломж. 7 хагас. Оо, зөв таасан байж тээ. За. Дараагийн асуулт. За та хоёр ямар арзмарын левчик өмсдөг вэ? Хоёул хэлжсэн те би биндээ. Марлаа. Одоо жирэмсэн яг уу, жирийн үе яг уу. Яг одоо. Яг одоо окей. Нэг. Нүүр хөөсөн нүүр цэвэрлэгч дээр нүүрэн дээр пс гэх юм дуугараад байна. За, би бэлэн. Чи 34-ийн A. 34 B. Oh. Okay. Okay. Чи болохоор 36 D. Yeah. Зүү таац байж штэ. Ингээл яг л нэг л юм энэ дөрөв ингээл. Нүүд надад тогтсон гэнэ. Нүдээ цэвэрлэе. Түрүү өмнөх хоёр дээр нь Энэ би нүрээ цэвэрлэе. Чи ямар явцыг. Ба. Түрүү дандаа марлаа яг ингээд хөөсийг наах гэхээр нүдээ аньдсан бүр ингэж яриадсан баг. Нүдээ амаа бүх юмаа жимийгээд таны хөөрхөн бүлэг гарч байгаа. Яг ингээд хүйтэн бассейн руу үсэрч харж байгаа юм шиг мэдрэмж төрөөд байгаа юм. Чам тэгж юм уу? Гоё юм шиг. Амттай бассейн. Mongolian family цамц заваарч өгч байна хараа. Нара. Тийм шүү. Нара ээжигээ хар даа. Нара ээжигээ хараа. Аа, чи муухай амьдрах шиг байна. Нара. Өөрсдөө л юм хийж тэгэл. Өөрсдөө учрал гэл явж. Яа. Not my problem. Дараагийн асуулт нь та хоёр хэдэн настайдаа яг бүр өөрөө машинаа бариад явдаг болсон бай? Гэхдээ үнэмлэхтэй болсон байх шаардлага байхгүй. Аа. Машинаа өөрөө бариад явна. Яг өөрөө бариад гудамжаа Ганцаараа ганцаараа юу? Ганцаараа ч юм уу эсвэл өөр хүмүүстэй ч юм уу. Хамгийн анх яг хэдэн настайдаа машинаа бариад явдаг гэсэн бай? Жэлээ. Specific, please. Шүд нөлөө орсож. За сэлж. Яа, энийг ингэж л Минийхийг харчлаа чи. Үгүй. За чи 16 таа байсан. 18. Аа. Ямар зүг болтлоо машин барьдгүй чи. Монгол чинь 18 тад 16 лөө. Би 18 тад жолооны курст суучихсан. Тэгээ яг аваад жал 18 тад. За Марлаа хэдэн настай Би буруу хариулчлаа тий. Okay, марлаа хөөстүүлэх нь тодорхой. Одоо харин би явах вэ? Марлаа 16. 15. За гоё сүүлийнх дээр байгаа тэр үз цал зүй за. Хөөй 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 хөөй. Би чамайг хөөсөг ууцсан бай. За сүүлч. Тэгээ сүүлч. Гурвыг хасан болж тий. Яг. Нэрээ хөө. Яг яа. Одоо сольж тэгвэл. Okay. Тэр зэрэг нийлэхгүй юу? За тэгээ. За 1 2 3 И и. Аа. Аа. Марлаа чи ямар муухай. Миний нүрийг Чи өөрөө нь ялчингуудаа энэ ер нь айгүй холдны үг юм байна. За тавдаа сууж. Уучлаарай. Одоо дантаа авна дээ. Гараа доошоо, гараа доошоо. Би яг авах байж байгаа. Бид харсаад. Та хоёр хоёулаа наашаа даа. За хэн хожив тэгээд? Би Чи хожсон нэрээ? Хоёр нэгээр илүү хожих шиг боллоо. Аа за high five. Би хэлсэн штэ. Мундаг байна. Чи итгэлтэй байсан тий? Тий. Ерөнхийдөө бол Гэтэ юун дээр гол нь нэг зөрчлөө. Левчикэн дээр л би л авчлаа л да. Өөр шиг. За сайхан заваарлаа. Амьдралдаа ингэж хоолоор загварж байгааг байгаа. Би оръё. За. Би голд нь оръё гэх үү? Дууслаа. Дууссан. Тэрнээ чиний уг нь бол тэг. Чиний подволк аймар гоё. Чиний подволк аймар Тэр жоохон холдон суугаар. За, тэгэхээр энэ challenge үнэхээр гоё байлаа. Та бүхэн хэрвээ найзуудтайгаа эсвэл найз охин эхнэрээр найз залуутайгаа өөр хүмүүстэй хамт хиймээр байвал туршаад хийгээрэй, айгуу гоё хөгжилтэй юм байна. Тэгээ хийхээрээ биднийг tag хийгээрэй. Энэ удаагийн challenge маань Оюу маань яллаа. Оюу маань илүү сайн Марлааг мэддэг юм байна. Тэгээ та бүхэндээ дашрамд хэлэхэд Монгол 4 сарын 28, 29-нд Хүннү Моллд хурмын экспо болж байгаа юм билээ. Тэгээ та бүхэн тийшээгээ найз охин, найз залуу эсвэл хосоороо очоорой тэгээд очисон бүх хосууд урамшуулал хөнгөлөлт авах юм байлээ. Тэгээд тэр дундаас 10 супер азтан сонгоод хурмын даашин ч юм уу эсвэл ёслолынхоо хувцсыг үнэгүй өгөх эсвэл хурмынхын зураг авалтыг үнэгүй хийж өгөх мөх тийм үйлчилгээнүүд байгаа юм байлээ. Тэгээд тэнд Монголын хурмын үйлчилгээ үзүүлдэг бүх том том байгууллага компаниуд бүгдээрээ цуглараад 2 өдрийн дотор Монголынхаа хосуудад айгуу гоё үйлчилгээ танилцуулга хийх юм байлээ. Тэгээд та бүхэн тийшээ заавал очиж үзээрэй. Үнэн гоё байх юм шиг байлаа. Бид нар сонсчоод айгуу их таалагдсан. Тэгээд та бүхэндээ тэрийг хүргэмээр санагдаад. Монгол байсан бол сонирхоор л юм байлээ. Yeah, бид нар Монголд байсан бол гоё сонирхоор л юм байлээ. Тэгвэл бид хоёр ерөөсөө яг хурмын тийм том баяр хийж байгаагүй хийнэ гэж айгуу ярьдаг. Тэгэхээр тийм хурмын экспо айгуу сонирхолтой санагдаа. Тэгээ та нарт бас сонирхолтой гэж бодоод бичлэгэндээ. Yeah, тэгээ бас 5 дахь жилдээ явагдаж байгаа гэсэн. Тэгээ айгуу туршлагатай болсон байгаа хт айгуу гоё хийж байгаа та бүхэн заавалчгүй сонирхоод үзээрэй. Та нар яваа очивол Mongolian family-гээс сонсоо очсон гэж хэлээрэй. <laughs> Тэгвэл нэр гоё хүлээж авах байх. Шагналтай гэсэн биз дээ. Яа, тэгээ очсон бүх хүмүүс шагналтай. Бүх хүмүүс хүмүүсээс нь бүх хүмүүс урамшуулал хөнгөлөлт үзүүлнэ гэсэн. Тэгээд тэр хурмаа хийж байгаа хүмүүс төлөвлөж байгаа хүмүүс л очиод болоогүй ч юм уу одоо ойрын хугацаанд хэдэн сардаа хийх гэж байгаа бол очиод хөнгөлөлт авчих юм бол тэрийгээ хадгалаад хэрэглэж болох байх. Яа, тэгэж болно шүү. Тэгээд заавалчгүй нэг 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 дагуулаа ер нь тийшээ сонирхоод заавал үзээрэй. Alright, тэгээд манай бичлэгийг үзсэн маш их баярлалаа. Баярлалаа. Яаж зүгээр яах? Яаж ч зүгээр байж чадах юм хоёр. Тэр шалгалт ямар вэ? Ямар вэ? Амтлаад үз. Бид хоёрыг нэг өчигдрөөс хойш төлөвлөө байж. Тийм үү? Оо, энэ яаж яах юм гоё амттай юм бэ. Тийм бас. Тий. Залгаас ууд байгаа. Бидний хувцсыг хар даа. Яа. Нилээ гадаа ч юм уу хивс мивсгүй шалан газар л хийхгүй аймар заваарт юм. Анх удаа ингэж хоолоор заваарч байна. Тэгэхээр зүгээр яа манай хоёр аймар гоё цэвэрлээд өгч. Гэс юу яа нэ. Нарыг уулзах цаг боллоо. Харихгүй л Уучлаарай. Сайхан байлаа. Сайхан байлаа. Та нар Oh my god чин энэ арда заваарч байна. Та нар манай мундаг Оюуг дагаарай. Хадаан Монголын Хадаан Cosmetics-ийн эзэн, founder, мундаг хүүхэн. Намайг босс гэдэг. Хадааны босс гэдэг. Хадааны босс. Би Instagram, Facebook-ийн энд ингээд тавьчих. Та нар тэгээ сонирхоод ороод үзээрэй. Гоо сайхны бүтээгдэхүүнүүд надад маш их таалагддаг. Удахгүй шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа. Удахгүй Марлаатайгаа бөндөө бас дахиад уулзнаа. Хамтдаа юм гоё challenge хийсэнд баярлалаа. Баярлалаа. Bye.